Сайн бацхан уу так маа байна. За өнөөдөр би нийслэл салад хийх гэж байна. Одоо Монголд цагаан сар болсон шүү дээ. Тэгээд ингээд хүмүүс инстаграм дээр айгүй гоё боц тэгээд салад хоо шүрэн зурх тавиад байгаа байхгүй. Тэгээд би бүр итгэмээр санагдаад. За тэгээд өнөөдөр бүр яаж хийх юм ерөөхдөө марцсан байхгүй би. Тийм. Монгол байгаа үед би хийдэг байсан. Гэхдээ одоо бол бүр таг марцсан. Тийм болохоор өнөөдөр сая би ингээи 2 цагийн өмнө л одоо инстаграм дээр ингээд стори тавьсан байхгүй юу? Нийслэл салаад яаж хийдгүүлээ. Тэгсэн чинь заач өгье гэдэг хүмүүс их байсан. Баярлалаа. Тэгээд хүмүүсээс ингээд мессеж ирсэн болохоор би тэрийг уншиж чангаа. Тийм. Уншаа. Хинэ. За. Нэг гомбой. Хүмүүс маш амархан. Би бас нэг амархан санагдчихсан тэр үед бол. Гэтэ одоо бол мөр таг. Юусо сандгүй. За, эхлэх үү. За, тэгээд яг юу хэрэглэх вэ гэвэл оо. Яна сонги марцсан. За. Тэгээд за, эхлээл лоо. Лоо нь хэрэглэн. За, тэгээд одоо төмс. Төмс. Төмсийг хэрэглэн. За, тэгээд энэ хамгийн чухал. Би хамгийн чухал гэж санагдаж. Үгцээ. Үгцээ бол хэрэгтэй. Байхгүй байсан бол тэгээд ямар ч утгагүй. Тэгэл юу байж болохгүй юу? Японд нөгөө Монголын ерхэд дэлгүүр дээр амар бүтэн за миний гарнаас тийм гарнаас чи илүү том хямнууд зардсан шүү дээ. Японд бол тийм юм ерөөсөө байдаггүй. Тийм болох уу? Дэлгүүрээс юм жижиг хям аваад ирсэн. Японд бол карбас гэдэг нэртэй байхгүй юу? Энэ хамгийн Монголын хямтай хамгаалж үзчих. Тийм болохоор би нэг жижигхэн дөрвөлч юм болгоо. Хийндэ. За тэгээд замтлагч болохоор би бол майонез хийлгэн. Тийм. За. Тэгээд тэн давс. Монголын замт давс шүү дээ. За. Тэгээд hot perts бэс юм шиг санагдцсан. Тийм болохоор би энийг хийв. За. Тэгээд уучлаарай. Би дуур сонгинд марцсан. Тэ. Өнөөдөр сонгинтэй сонгингөр бас юм. Манад ингэж сонгинд дөрвөн баг амьдрэх болохоор. За. За тэгээд төр хөлөөж агараа. За. Яа. Аа тэрлээ сонгин. За. Тэгээд одоо одоо ийм төсөөг ярилгаа тэгээд яа за эхлээд усаа боцлогё. За. Өнөөдөр гинц харагдсан байхгүй юу? Өнөөдөр за тэгээд нэр би чи Монголд байгаа үед юу салаад хийгээд байсан шүү дээ. Яач хийх юм бэ? Бом. За. Гэтэ чадах уу? Японы юу гэхгүй юу? Японы салаад чинь бүгдийг ингээд бацаад юу болчих шүү дээ. Монгол шиг дөрвөлч юм биш. Тэгээ. Зураг нь гарна. Ийм юм. Тэг. Тавсын баслана. Илон нэг хэрэг гэж утчих.
би өөрөө нэг лоо ондорт юм шиг. Энэ төмс ч айгуу гоё. Хоккайдо гэдэг аймгийн юу төмс ахгүй юу? Тэр нь мангар хөдөн газар. Тэгээд төмс ч айгуу гоё. Чихэрлэг болдог. Монголын төмс ч юм бол гоё штэ. Чихэрлэг биш. Хэлбэр сайтай. Айгуу тухай. Тийм бол Монголын төмсөнд айгуу дуртай. Анда шарсан төмс идэв. Нээцөд ингэж уулзахаар юм гээд хоол хийхгүй төмс уулаа. Тэгвэл тийм үү хийхгүй шарсан төмс. Хоол хийгээд уучихчээ. Хэл нэвэл монгол уч тийм үү? Монгол уч. Өтөө яваа. Өтөө яваад нөгөө бай. Мэрона, тэмэона. Яг гол цаг юм. Би Монгол дооч байгаа бүр жил болсон юм шүү гар. Тийм их үү. 2 жил юм шүү. Тэгээд биш тээ. Айгаа уучлагдсан баг тээ. Ямин ингээ өрөндөө солонгос кино үзэж байгаа болохоор жоохон их л солонгос хэл сонсогдож багтгүй шүү. Яг ингээ солонгос кино чинь хэрэлтэн шүү тээ. Яг тэр хэсэг дээр явж байгаа болов уу? Сонсогдож магадгүй шүү. Цайт үсэг чичхэ. Зя. Нэр интгээс болов. Яадаг вэ? Тэгээд чичгэн болгочихлоо. Юу өсө санах байх яагаад бүр таг марцсан юм шиг би. Ямар тийм юм бэ? Мартаад тах. Энэ чинь шарсан төмс юм шүү. Ингиж ирсэн юм. Юу лээ? Самчаа юм байхгүй. Тинь болон үсттэй тий. Болно шүү дээ. Тийм. Яг л юм яг. Яг л юм байсан. Маш их юм байсан. Яунда дууц хийдэг бичлэг хийнэ гэж уудж байна. Би бууц зүгээр ингээд дэлгүүрээс аваад бууц хийдэг юм л да. Тэгээд тэр бол айгаа амархан шүү дээ. Зүгээр ингээд том пүнд юугаа хийгээд тусыг хийгээд тус бусгаж агаад тэгэл хийдэг байсан. Гэтэ одоо бол чинь өөрийнхөө гараараа их бодолтой байна. Тийм. Хэрэг их болов уу? Үлдэхгүй. Гэтэ төмөс ихтэй байсан дээр. Бас хям ихтэй байсан дээр. Энд дэр бас хам гэдэг үгцэн олон чинь баг их болох тийм. Ямар хийтэн би бодсож багтгүй ихтэй. Би бол Монгол биш амар том тогоон дотор энэ салаад хийдэг ус шүү. Тэгээд тэрийг орон нийтэд бас өглөө идээд би өдөр идээд бас орой идэн. Тэгэл тэр үед бол амар гоё байсан. Тэгэхгүй бол ингээд өдр олхон хоол хийх гэж байгаад ятар байдаг. Тийм болохоор шууд хий хийгээд тэгээд маргаашийнхаа өнөрөө бас үтээд. Нэг айгаа гоё тайлбарлаж өгсөн бэлээ. Тэрийг би уншиж чагараа. Яа яа. Төмсөө дөрвөлжин хийчээ. Тэгэд усанд чанаад чанаа тийм ээ. Чанартаа жоохон давс хийнэ. Тэгэд боцолч байх хоорондоо хям тэгэд үгцийг мөн адил дөрвчин болно. За тэр хүртэл хийя.
хүмүүс ихтэй тусмаа гоё. Лоон ихтэй тусмаа гоё. Эсвэл Айлхай эсвэл сонгин ихтэй байсан дээр үү? Гэтэ сонгин ихтэй байсан бол ямар халуун ногоод байх юм шүү гэж бодоод байхгүй. Тийм. Ямар халуунтай болтой шүү дээ. Сонгин ихэх. Амар том том бүл хийдэг байсан шүү дээ. Харта мөхний хам шиг байна. Япон чиник айр хоочагаа иддэг байхгүй. Оноо мөх төсөн чи. За хам үгцэн юм адил дурлж юм болоо. Тэгээд хэрчлэнэ гэж хэлсэн. Тэгээд хүмүүсөө амсаад тэгээд хацхад яг таарсан зөөлөн дээвэл болчихсон гэсэн үг нэ. За тэгээд халуун усаа асраад хүйтэн усаа сойно гэдэг. Сойно. Эцэс майонезоо тэгээд дүрлчин хэлчихсэн өгцөн хяван болсон төс болгоо болгоо нэ. Миний гардахстай болохоо. Амар халууцсан байна шүү дээ. За одоо түнс чинь болцсон байна. Тэгэхээр халуун усаа асгаад тэгээд асаа халуун бий. Болгоё заяа. Халуун усаа дотор. Жохон зөөлхөн болчихо. Зүгээр.
бацаад үзье. Нийслэл салад шиг болж байна. Яг мөн үү? Ийм их болоод. Йоо, аамт нь гарч байгаа юм байна. Махчин шахгүй үсттэй тий. Түгэн шахгүй юм үсттэй тий. Мэнэс нь хитэрч ч. Болцоо. Саний хуцаа яра халуун байсан болохоор би. Солилцоо хуцаа. За баруун иймэрхүү болцоо. Гой харагдчихж байна уу? Сая төмпөн дотор хийгээд байсан шүү дээ. Тэр нь жоохон халуун байсан болохоор хөрөгчөндөө хийгээд тэгээд хөдөн болгоцсон. Тэгсэн чи айгуу гой салаад болцсон. За одоо тэр идэ та. Харит нэ. Тэгээд гац тандад бол айгуу. Жус чи айгуу их таргалдаг болохоор би бол. Зүгээр хүйт үүсэх шоуд ингээд гадтай болгоцсон байгаа хэвгүй. За. Өчигдөр. Өчигдөр нөгөө нийслэлээ салаад яаж бич юу яаж хийх юм бэ гэвэл request request биш. Instagram дээр юу юм хийсэн баггүй би. Story хийсэн чи. Айгу. Яа. Ямар гоё амттай болцсон бэ? Ноо, яг болцсон бэ. Яг таараа. Хөөцөн байна. Тэг. Тэгэл. Маш олон хүмүүс бичиж өгсөн надад. Ингэж хийх нь амар мөшгөө. Амар сэтгэлтэй. Нэг хартаа. Монголоор заяа. Ингэж амар харагдчихээн амар урт битсэн байна. Тэгээ би энийг харж байгаа тэгээд хийсэн. Яг гоё амттай болсон байлаа. Тэгээ бүр юу вэ? Дүч 50 гарантай хүмүүс юм бичээд. Тэр request нь 40 болсон. Тэгээ ингэж хийдэг шүү байлаа. Тэ. Гэтэ янз янз энэ байт юм байлаа шүү дээ, тэ. Одоо өндөх хийх хүмүүс байгаа. Тэгээ лоон хийхгүй хүмүүс бас байдаг ч юм уу, тэ. Тэгээ маш олон хүмүүс бичсэн шүү дээ. Тэгээ хамгийн basic юм уу? Тэр урал бий. Гоё болсон байна. Юу нэг ингэж хийх нь 100% хэлбэр нь яг болж байна уу?
Гэхдээ монгол шиг гоё хям байхгүй болохоор тий амт нь жоохон зин байж болох юм. Тэгшээд бооц хийнэ. Манай чигнор байгуулахор чадах баха. Нэр би та нарт мэд хүргэегүй шүү дээ, тэ. Одоо яаж мэд хүргэдэг вэ? Амар байна уу биш үүлээ. Сайхан одоо би мэд сарах. Сайхан шинжлэдэг юм уу гээ? Яа? Юу хийх вэ? Тэвч үзэ. Амар байна уу? Тэгээд сайхан шинж байж сайхан шинжлэж байна уу? Нэ? Сайхан шинжилж байна уу? Одоо Монголын цагаан сар одоо юу болж байгаа юм болов? Байлдуучуд өмнөшгөө бууцэгдээ тэгээд бэлгүүнд аймс аваад тэгээд явж байгаа юм болов? Би бас баахан аймс авсан шүү дээ. Аймар долоо хондоо нөгөө тэмээд тэмээний аймс. Яг гоё болт. За тэгээд би өнөөдөр ингэж нийслэл. Нэрийг мартчихадах юм аа. Нийслэл салаа тий. Хийж үзлээ. Үзлээд хийж анхны юу хийлээш. Анх удаач биш л дээ. Хийж үзсэн. Ерөнхийдөө Монголд тий хаяал түүх амт том том бүнд хийгээд газар ингэж иддэг байсан. Тэгээд яг өнөөдөр тэр мэтрэмж төрсөн. Айгуу гоё. За. Тэгээд дараа дараалан бас Монгол хоол хийж үзнэ. Тэгээд санаа болохоор одоо бааштай зэ бол би хийж чадахгүй юм шиг санагдаад байна. Би хийж үзээг үлдээ. Гэтэ бааштай зэ бол айгуу дуртай. Тэгээд бууз цаваа би хош. Хийж үзмээр. За тэгээд гэж үзнэ. Тэгээд өөр миний мэддгөө ингээд монгол хоол бай бол ингээд комментэр бичээрэй. За тэгээд өнөөдрийн бичлэг иймэрхүү боллоо. Дараагийнхан бичлэгтэр уулзъя. Баярлалаа.